Сайн бацгаана уу? Туугис ТV яг байгаагаараа подкастад тавтай морил. За манай өнөөдрийн наадмын дугаар байгаа. За наадмынхаа дугаарт өнөөдөр уран чимэг эгчигээ урьж оролцууллаа. Уран чимэг эгч маань өнөөдрийн байдлаар Герман улсад аяллаа шугамаар ирсэн байгаа. Зүрх судасны ихэмж Санж овогтож уран чимэг гэдэг сайхан энэ чигчигээ урьлаа. Бид хоёрын хооронд бас явандаа яриан дундаа бас дэлгэх юм байгаа учраас бид хоёр энэ подкастаа эхэлж байна. За уран чимэг эгч минь сайн уу? Сайн явж харьсан уу? За аяллахаа талаар сонин сайхнаа ярангаа өөрийгөө нэг үзэгчдэд сайхан танилцуулаач та. Оо, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнд аа, баярын мэнд хүргэе. Тэгээд би бол намайг бол уран чимэг гэдэг 30 гаруй жил зүрх судас дотрын чиглэлээр ажилласан. Тэгээд ерөнхийдөө зүрхний эфогоор болдог ажиллаж байсан байгаа. Тэгээд би саяхан Герман улсад сурч ажилладаг охин дээр очиод нэг тодорхой хэмжээний маршрут зохиогоод аялал зохиогоод Европын баруун Европын өндөр хөгжилтэй орнуудаар аяллаад ирлээ. Тэгээд үүнд маань одоо миний ойлгож байгаагаар манай эртний өмнөдгөр зууны үед хойд умард хүнүүчүүдийн одоо удирдах явсан Атила хааны эзэмшил байсан одоо орнуудаар ингэж аялаж түүх эцэг өвгдийнх одоо баатарлаг байчин уламжлалаар одоо ямар төвшөнд ямар одоо газар орнууд одоо зэрэгшээж ингэж явсан бэ гэдгийг ингэж өөрийн нүдээр харж бас тэр хүн төрөлхтний бүтээсний гайхамшигтай одоо бүтээл урлагийн бүтээл тэр бүхнийг харж баг нүд байсгаж сэтгэл сэргэж ингэж аялаад ирлээ. За уран чимэг эгчигээ наадмын дугаартаа урьдаг маань их учиртай. Бид хоёрын хувьд ингээд маш сайхан яриаг өрнүүлээд хоёлоо шийдсэн байгаа. Ер нь энэ та бол мэрэгшсэн 30 гаруй жил энэ чиглэлээр ажилласан хүн. Хүний зүрх гэдэг бол бараг зүрх өвдөхгүй, зүрхний өвчнгүй хүн ер нь ховор болчиход байна шүү дээ одоо цагт чинь. Тэгэд ер нь зүрхний өвчний талаар хоёлаа энэ цувралаар ингээд подкаст хий. Гэхдээ тэр маань ямар учиртай вэ гэхээр ер нь яг яаж өвдөлт ирдээ, ямар үе шат байдгийг хүмүүст бас нэг эрүүл мэндийн боловсролыг олгоё гэдэг үүднээс соёл одоо хийхээр болсон. За та тэр талаар бас яриач юм мэрэгчлийн хүний хувьд ямар хөтөлбөр гаргамаар байна. Тэр подкаст хийх хоёлаа ер нь. За миний хувьд бол Монголын ард түмэн ерөнхийдөө бол эрүүл мэндийн боловсрол бол ялчгүй чухал байгаа. Эрүүл мэндийн боловсролгүйгээсээ болоод зүрх судасны өвчин ямар аюулт хүрдэг, яавал одоо хамгаалах, энэс хамгаалж болох вэ гэдгийг бол ерөнхийдөө ойлгох нь бол миний тэргүүний асуудал зорилго гэж бодож байгаа. Энийхээ хүрээнд үлдсэн одоо амьдралынхаа хугацаанд өнгөрсөн 30 гаруй жилийн хугацаанд би үлдсэн хүнийг эмчилсэн бол үлдсэн одоо амьдралынхаа хугацаанд чадах ядахаараа одоо хүмүүст эрүүл мэндийн боловсролыг одоо ингэж олгоё гэсэн тийм хүсэл зорилго маань ингээд энэ сайхан охинтой таарлаж энэ телевизээр энэ подкастаар орж ингэж хүмүүст өнөө үгийг хэлж эрүүл мэндээ хэрхэн хамгаалах талаар одоо подкаст явуулъя гэсэн тийм зорилго тавьсан байгаа. Одоо цааш дараагийн подкастаараа энэ зүрхний өвчтөй хүмүүс эрүүл аж төрөхөд одоо юу одоо илүү анхаарах ёстой, ямар зүрхний өвчин гэж ямар байдлаар илэрдэггүй, хэрэг хэрхэн уншилдэггүй, ямар учраас одоо тэр зүрхний ямар шалтгаанаар өвчлөлтгүй гэдэг талаар нэлээд одоо ард түмэнд ойлголтоор эрүүл мэндийн боловсролын одоо подкастуудыг цуурлаар оруулъя гэж бодож бэлдэж байгаа. Харин таны тэр ингээ гаргаж байгаа тэр хөтөлбөрийн тэр нэр чиглэлүүд надад бүр үнэхээр гоё санагдсан. Ёстой л нэр биднэрт маш их хэрэгтэй байхгүй одоо монгол хэлээр ойлгодог хүн болгон энэ подкастыг үзэн штэ. За үзлээ. За яг бүхэн үзэхгүй байж болно хамаагүй. Хэрэгтэй хүнд нь хүрж яхан чухал байгаа байхгүй. Дээрээс нь ер нь энэ подкастнаас цувралаар ингээд эрүүл мэндийн боловсролыг магадгүй оюутнууд ч хүртэл маш хэрэгтэй санагдсан. Таны ингээд зураглал гаргаад хоёлоо ярилцж яхад ямар гоё юм бэ. Тэгээд ажил хэрэгч
бас юм мэрэгчлээ нарийн ингээ гаршсан мэрэгшсэн хүнтэй хамтраад төмөө олондоо тус ийн гэж бодохоор надад ч гэсэн маш сайхан байна. Тэгээд энэ сайхан мэдлэгээ бас хуваалцна гэж зорж байгаа. Таньдаа бас их баярлалаа. Үнэхээр их баярлж байгаа шүү би. Тэгээд ямар ч байсан юу өөрийнхөө дагуу тодорхой хэмжээний ойлголтуудыг өгнө. Хүмүүс аль болохоор бас олнол тус болохыг л одоо хүсэж байна да. Таад хоёр нь хэзээ Монгол буцах гэж байгаа л удахгүй бах тий. Одоо би нэг хэд хоноод л буцаж байгаа да. Ер нь одоо бол аяллаа зорилго биелсэн гэж бодож байгаа. Сайхан байна. Сая ирээд хэдэн улсаар явчих шиг болсон. Хэдэн орноор явбаа? За би сая ерөнхийдөө Чех орлоо. Чехээс тэгээд Австри улсад болохоор тэр нэг Австро-Унгарын вант улсын нэгдсэн эзэн төрөн гэж байсан нэгдсэн вант улс гэж ярьдаг байсан. Энэ улсын одоо нэрийн хуудас болсон гэхүү Сиси хатны амьдарч байсан тэр гэр музей болон тэгээд Шонбрун гэдэг тийм ордон шилтгэнийг ерөнхийдөө үзсэн гайхамшигтай. Тэгээд үнэхээр одоо би тэр үндэстнүүдийн хамгийн одоо цөм болсон тийм одоо баян хүмүүс гэх юм уу? Австрид амьдарч байсан болов гэсэн ойлголтыг нь авсан. Ерөнхийдөө бол Герман үндэстнүүдийн цөм Австрид байсан болов гэж ойлгосон. Баярлалаа тийм сэтгэл төрсэн байгаа. За тэгээд дараагаар нь тийм Унгар орсон юм байна. Унгар улсад бол халуун аршаа нэг таалагдсан. Унгарын халуун аршаа. Тэгээд тэр Дунай морины баруун зүүн эргээр одоо оршиж байгаа Будда болон Пешт гэдэг хоёр хотыг ингээд байдаг юм аа. Тэгээд Будда Пешт болдог юм аа. Тэр Дунай морины гол ингээд дунд нэг тийм бас үзэсгэлэнтэй арал байсан. Тэр аралаар явж ингэж бас үзсэн байгаа. Тэр өглөө бүр явсан их сайхан байсан. За тэгээд ер нь бол Атила хааны маань хөшөө музей нь бол Унгар улсад байдаг юм байна. За дараагаар нь бол Франц улс орсон. Франц улсад бол хүн бүхний мэддэг долоон гайхамшигын нэг Эвлийн цамхаг тэгээд дээрээс нэг Луврын музей үзсэн. Үнэхээр гайхамшигтай юм бол Луврын музей үнэхээр гайхамшигтай байсан. Хүн төрөлхтөн нь ямар их агуу их соёл одоо бүтээл байдгийн бэ, ямар их уран зураг гайхамшигтай уран зургууд тэгээд дээрээс нь тэр одоо уран баримлууд бол үнэхээр одоо гайхамшигтай сайхан байсан. Тэгээд тэрийг бол өдөржингөө л явсан та баг ядартлаа л явлаа. Тэгээд үзэж амжих. Тэгэхээр сайхан байлаа. Энэ явахад үнэхээр сайхан байлаа. Энэ бүхнийг тэгээд надад ингэж үзүүлсэн. Хайртай охиндоо талж гаж байна да. Яста та хоёр хараа айгүй гоё яваад сайхан юм үзээд байгаа харагцаа. Манай энэ уул ингээл тухтаа удаа явбал энэ Европын орнуудаар үзэх юм их байгаад байгаа байхгүй. Тэгээ бид нар ч гэсэн дотор нь байдаг байж зарим газар би ч одоо Луврын музейг үзээгүй л явж байгаа ш. Хэд удаа Парис орсон. Тикет микетээ бүр урьдчил захиалахгүй бол начиг гинт давхиж очдөг хүнд бол олддоггүй юм билээ шүү дээ бас тэр чинь тикет. Австрид явж байхдаа музейных аюу тикетийг авсан л да. Миний охинд бас л яндаг. Ундаа баярлалаа да. Тэгээд би бас нэг одоо охиныхоо ажиллаж амьдарч байгаа, сурч байгаа энэ сайхан энэ Герман орны талаас хайлт урсах ёстой гэж бодчихъя. Бас үзэж бас сайн зарим нь амжаагүй байгаа. За Штутгарт гэдэг маань ерөөсөө машины үйлдвэртэй үнэхээр үйлдвэрийн одоо нэлээд одоо мундаг баян хот юм байна. Би тэгж ойлгосон. Тэр дэлхийн одоо Германы одоо чанар гэдэг чтэй Герман чанар Мерседес-Бензийн музейг үзсэн. Тэр бол үнэхээр гайхамшигтай. Өчнөө одоо хүмүүсийн оюун ухаан, хүний оюун ухаан ямар их мундаг юм бүтээдэг юм бэ гэдэг би тэр музейгээс харж байлаа. Бензин музей хүмүүсийг ямар сайн Штутгарт тавиар ирүүлдэг. Бензин музей байгаа шүү л гэдэг.
Тэгээ зарим хүмүүс нөгөө зүгээр ингээ машинууд л байж байгаа гэж боддог. Яг дотор нь орохоор гоё юм бацтай ингээ явахаар. Тэр угаасаа тэр ханаар нь ингээ дандаа нөгөө бас түүхэн янз бүрийн үйл явдлуудыг бүгдний зургаар ингээ тавьсан байсан. Тэрийг анзаараад харахаар асар их мэдээлэл авахаар мэдээллийн чанартай юмнуудыг бас маш их тавьсан байсан. Тэгээд бас маш сонирхолтой сайхан тийм үзэр байсан. Тэгэл түүхүүдийн яринд хөвчээр англи хэл дээр, герман хэл дээр, өшөөч хаанах дээр хэлээ яриад. Тэгээд зөндөө олон орноор хөвчээр ингээд үзээд тэрэнд нь тайлбарлаад өгчдөг юм байлээ. Сайхан ойлгомжтой тэгээд сайхан ярьдаг юм байна. За, орон чимэг эгчдийн подкастын нэр юу вэ? Та өөрөө хэлээрэй. Англиар нь хэлээрэй, монголоор нь хэлээрэй. Хоёлаа гэхдээ подкаст таны хувийн эмнэлгийн нэрээр нэрлэн. Гэхдээ англиараа бол эмнэлгийн чинь нэр байгаа тий. Гэхдээ монголоор нь бас давхар хоёлаа подкастаар нэрлэе гэж тохирсон байна. Манай эмнэлгийн нэрийг бол Cardiac Health гэдэг. Англиар ингээд байгаа. Англиар бол Cardiac Health гэдэг. Монголоор ингээд утгаар Монгол утгаар болохоор за эрүүл зүрх гэсэн үг. Боловч зүрхний эрүүл мэнд гэдэг оруулал илүү бас хүмүүст ойлгомжтой болов уу гэж зүрхний эрүүл мэнд гэж хэлсэн байгаа. Зүрхээ яаж эрүүл байх вэ? Эрүүл мэндээ яаж сайхан байх вэ? Зүрх гэдэг зүрх сонсгол юм бол хүний хүн тэгэл дуусна шүү дээ. Тийм учраас зүрх зогсож ижил дуустдаг юм чинь зүрх гэдгээс хүмүүс маш их сочирдож айдаг. Тэгээд яг зүрхний өвчин онцлуулах гэж маш их одоо хүсдэг байгаа. Тийм учраас зүрхний эрүүл мэндийг яаж сайхан хамгаалах вэ гэдэг талаар энэ подкастын нэрийг зүрхний эрүүл мэндийг нэрлэе л гэж бодсон юм аа. Би одоо зүрхний эрүүл мэндийнхаа постро хоёулангийнхаа подкастны завсраар оруулна. Ингээд фото маягаар оруулаад дуу дэвсэгд оруулчихна. Тэгээд ийм подкаст хийнэ гэдгээ аль биесээр зарлана. Наадмынхаа подкастны маргаашнаас эхлүүлээ зарлана. Тэгээд таныг Монголд очиод хизээ завтаа болох нь хоёулаа хоёр биентэйгээ сайхан ярьж тохирж агаад юу яа цагаа тохироод подкастныхаа бичлэгийг хийн. Тэгээд нэх их яарахж хийх нь гол нь биш. Хоёулаа их нэг 20 минутанд ч юм уу хэдий байх нь хоёулаа боломжоор сэдв дээр хүмүүстэй сайхан эрүүл мэндийн гой зөвлөгөө мэдлгүүдийг өгөөд магадгүй сурах гад юмаа ойлгохгүй байгаа оюутнуудад хүртэл хэрэгтэй санагдсан. Тэгээд бас таныг бас энэ гоё мэдлэгээ энэ гоё чадвараа ард түмэндээ бас хэлье. Зориг гэсэн үг таалагдсан. Дээрэс нь надад бас нэг юм айгүй гоё санагдсан. Жишээлбэл манай ихч гэхэд зүрхний өвчтэй байхгүй юу? Зүрх нь өвдөд байгаа. Тэгээд энэ тэнд ингээл эмнэлэг төвтчихэл гайгүй болчиход яваад байдаг. Яг нарийн онш нь юу вэ гэдгээ одоо хүртэл өөрснөө ч ойлгодоггүй. Нэг харахаараа зүрх нь гайгүй болцсон. Гайгүй зүгээр нэг харахаар өстой. Миний зүрх шиг хэцүү юм алга болцсон байна л гэж яддаг байхгүй. Яг энэ мэдчлэнгийн хүмүүсийн ингээд зүрхийг олон төрлийн багжаар танаа эмнэлэг бас нарийн оншилгоо гаргадаг гэж сонссон. Та ямар оншилгоо гаргадаг вэ? Ер нь танаа эмнэлгийн үйлчлэгийн оншилгооны багжууд техник тоног төхөөрөмж. За ерөнхийдөө зүрхний орчмоор өвдөлт маш олон янзын шалтгаантай. Хаврын завсрын мэдрэлийн өвдөлт ч юм уу тэр хавийн одоо яс мөрчингийн мэдрэлийн дагсан өвдөлтүүдээс шалтгаалаад бас зүрх гэж андуурдаг гэх мэтлэн одоо зүрхний орчмын өвдөлтийг ялгах нь нэг асуудал байдаг. Тэрийг бол зүрхний эмнэлгээр ялгах ёстой юм. Ялчгүй нарийн мэрэгчлээс тэрийг бол эхний эзэнд яг эмч чагнараар чагнан хоёрдугаар зүрхний бичлэг хийдэг. Зүрхний бичлэг бол нэлээд олон мэдээлэл өгдөг. Ерөнхийдөө бол сайн маш олон төрлийн мэдээлэл өгдөг байгаа. Энийг дараа нэг подкаст болгож оруулна. За тэгээд зүрхний эхо, өнгөт эхо хийдэг байгаа. Энэ ерөнхийдөө бол ашиг бол ерөнхийдөө хавна. За тэгээд одоо ямар шалтгаанаас шалтгаалсан бэ гэдэг жишээлбэл одоо мэдрэл дагсан одоо зүрхний мэдрэлийн одоо эмгэгээс шалтгаалаад хэм алдагдлууд гарах юм бол тэрэн дээр бол 24 цагийн хоолтрыг хэрэглэдэг байгаа. Мөн одоо зүрхний булчингийн одоо тижэл дутагдсанаас зүрхний самсрах өвчин үүссэн шалтгааны үед бол ачаалттай зүрхний бичлэг хийж ээж даалт одоо ишмэж гэж хэлдгийн тэрийг одоо онцлох бас боломж байдаг. Тэгээд даах чадвар гэх мэтлэн зүрхний
одоо тэр шинжилгээнүүд өөр өөр юм гэсэн бас давуу тал бас сул талтай тэгээд өөр өөрийнхөө бас нэгтгэдэг байгаа. Тэгээд зүрхний эмчийн бас оюуны одоо ангаах хонд бол нэг эмчийн Мэддэг. сэтгэлгээ эмчийн сэтгэлгээ маш их чухал байдаг. Тийм тухайн одоо хүнээ үзэх одоо үзлэг хийх шинж тэмдгийг харах анхны одоо баржийн шинжилгээнүүдийн дүгнэлтүүд бусад шинжилгээнүүдийн дүгнэлтийг хараад өндөр өвдөлтөй шинжилгээр явуулах шаардлага байна уу юу гэдэг ингээд урьдчилан тодорхойлох бүрэн боломжтой байдаг. Тийм учраас энийг тодорхойлоод дараагийнхын шинжилгээ зөв шинжилгээр өнөдөө явуулах нь илүү тухайн хүнийхээ эдийн засаг цаах хугацаа тухайн эмнэлгийн ачаалал хүслэх нөлөөтэй байдаг юм л да. Танай эмнэлэг дээр ер нь аль одоо үзлэг онцлогоонуудыг хийдэг вэ? Одоо тэр техникүүдээс за яг шүү. За манайх бол одоогоор бол зүрхний бичлэг хийж байгаа. Зүрхний 24 цагийн хоолтор бичлэг гэж байдаг. Тэрийг хийж байгаа. Зүрхний өвгтэй хийж байгаа. Тэгээд яг хэвлийн их мэтлэг манайх дотрийн эмнэлэг гэсэн югаар ажилладаг. Гэхдээ ерөнхийдөө зүрхээ голлож үздэг. Тийм байгаа. Дотрийн эмч гэдэг маань өөрөө 5 6 сав эргэтэн буюу 6 эргэтнийг үзэх эрхлүүхийг судалж төгсдөг байдаг. 5 цулынх нэг байгаа юм. Тийм учраас дотрийн эмч болж дараагаар нь зүрхний эмч болж сурдаг юм учраас тийм учраас дотрийн эмнэлэг цаанаасаа зөвшөөрлийг бол дотрийн эмнэлэг гэж өгдөг байгаа. Тийм учраас 5 цул яг манайх бас хардаг байна. Тэгээд би бас дотрийн эмч учраас дотрийн чиглэлийн асуудлыг бас шийддэг. Оншилдог, амжилтдаг асуудлыг шийддэг байгаа. За. Энд чинь ер нь тэгвэл бүгдийн цогцоор нь л үзэл цогцоор нь шийдчих юм байна шүү дээ. Бас дотор зүрх гэж бас ингэж эхлээ дотор дараа нь зүрхнийхээ болдог байх нь шүү дээ. Эмч хүний шат дараалал байх. Эхлээд амгаахаа сургуулаа төгсөн. Дараа нь дотрийн резидент гэж хийнэ. Дараа нь зүрхний резидент гэж хийнэ. Дараа нь зүрхний эхо хийнэ. Зүрхний эхогоо цаашаа одоо тэгээд дэлгэрүүлээд явах юм бол зүрхний эхо одоо цаашаа зөндөө болно. Ачаалттай эхо байгаа, стрэн эхо гэж байгаа. Тэгээд зүрхний компьютер, зүрхний имра гэдэг маш нарийн шинжилгээнүүд тэгээд байдаг. Ерөнхийдөө бол зүрхний талын одоо энэ шинжилгээ ухаан гэх юм уу? Зүрхний одоо зүрх судлал бол Монгол оронд бас харьцангуй бол хөгжсөн байгаа гэж би хэлхийг хүсэж байна. Яагаад гэвэл 2001 онд Люксембургийн гүн улсын засгийн газартаа Монголын засгийн газрын хооронд тийм төсөл анх одоо төсөл ихсэн байгаа. Анх одоо гэлцэргийн хэлбэр гэдэг төсөл ихсэн. Газар би энэ төсөлд анх хамрагдаад тэгээд өнгөрсөн 20 гаруй жилийн хугацаанд энэ төсөл дээр ажилласан байгаа. Тийм учраас бас аз завшаа юм болоо да. Тэгээд энэ тал дээр нэлээд надад дотоод сургууль тоног төхөөрөмж дээр ажиллах тал дээр бол үнэхээр одоо Монгол оронд бол маш их хөрөнгө оруулалт хийсэн байгаамаа. Энэ үед ажиллаж байсан эмч нар одоо ихэнх нь бараг тэтгэвртэй гарч байгаа. Тэгэхээр эмч нар тэгээд дээрээс нь хэрэг өдөртөн зохион байгуулж байгаа байсан хэсэг одоо координатор эмч нар тэгээд дээрээс нь гадаадаас хөрөнгө оруулж байгаа хамтарч ажиллаж байсан багийн хамт олонтой бас энэ дэлгэцийг ашиглаад бас баярын мэнд хүргэчихье. Энэ манай хамт олон ингэж ажиллаж их олон жилийн хугацаанд энэ төслийг авч явах хугацаанд Монгол оронд мэргэжилтэн сургах, мэргэжилтнийг одоо бэлтгэх, тоног төхөөрөмжийн нийлүүлэх дээр 106 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг Монголд татаж оруулж ирсэн байгаамаа энэ салбартаа. Тийм учраас энэ маш их буянтай. Монголд буянтай төслээр би одоо энэ одоо судасны салбарт ажилласан насаа ерөнхийдөө зөвлөсөн байгаамаа. Энийг бас би өөрийнхөө хувьд бас хөв заяа одоо их заяа юм да гэж бодож баярж явдаг юм л да. Тэгээд бас яг үнэхээр Монголын зураг судасны салбар бол маш их олон одоо нарийн салбарлаг хөгжиж явж байгаа. Одоо хөгжил бол цаашаа маш уртастай үргэлжилж байгаа. Залуу эмч нар маш сайн одоо
сурч гадаад дотор сурч сүүлийн үед гарч ирж байгаа маш хурдтай өөрчлөгдөж байгаа бүх юм дээр бол маш сайн сурж байгаа. Үнэхээр одоо баяртай байна. Гэхдээ манад ерөнхийдөө дутагдж байгаа юм бол юу вэ гэхээр эрүүл мэндийн боловсрал, ард түмний эрүүл мэндийн боловсрал бол үнэхээр одоо дутмаг байгаа сүнжтэй байгаад байгаа. Тэгэхээр энэ тал дээр одоо бас жоохон гарч ажиллая гэсэн бодол байдаг юм л да. Тэгээд энэ тал бодол маань ингээд бас цаашдаа өргөжлөөх бий болов гэж найдаж байна. Болно. Хоёлаа тэгээд цувралаар ингээд сайхан хүмүүстэй мэдлэгийг олгоод хүргээд явна санаа зовлтгоо. Тэгээд орон чимгэгчтэй бас баярлалаа. Манай яг байгаагаараа подкастыг жочноор оролцож өөрийнхөө цаашдаа хийх ажлаа танилцуулж бас өөрийнхөө ертөнцөөр бусад хүмүүсийг аялуулсанд баярлалаа. Уул нь ингээд маш гоё тухтай явдаг подкаст маань байдаг. Тэгтэл энэ удаад манайхан хөлбөмбөг бүгдсэн гэдэг ахаар би одоо ингээд нэг цагандаа таараад подкаста өндөрлөхөөр болж байна. Тэгээд таны хувьд үзэгчдтэй хандаж юу гэж хэлмээр байна? Ирээдүйд хоёулангийнх нь хийх гэж байгаа подкастнда ямар сэтгэлдлийг хэлмээр байна? За тэгээд миний хувьд бол юу вэ гэхээр хүний сайн сайхны төлөө эрүүл хүн байж ич ерөнхийдөө бүх одоо жаргалыг одоо эдлэн гэсэн үг. Эд хөрөнгөө хэдлэх байх, үр хөвгтэйгээ сайн нэгж үзэх байх. Эрүүл байна гэдэг бол хамгийн том одоо эд хөрөнгө гэх юм уу, хамгийн том одоо аз жаргал юм л да. Тийм учраас Монголын ард түмэнд өөрийнхөө одоо Монгол нутгаас сахин сууж байгаа Монголын ард түмэн дээрээс нь дэлхийгээр одоо тархан суурьшсан монголчуудаа эрүүл эмх байгаараа тэгээд наадамдаа сайхан наадаараа дэнч хотод дэлгэр сайхан наадамдаа сайхан наадаараа гэж хэлсэн да. Тийм шүү. Энэ Европоор манай энэ Штутгартад наадам болсон л гэсэн, ойрын хотуудад наадам болж юм л гэсэн. Би одоо маргааш гэртэл хэдэн хүн авчирч хуваараа наадамдах санаатай. Ерөөсөө ийш тийшээ явж амжидгүй ажилттай байгаад байдаг. Тэгээ үзэгчдтэй ч гэсэн бас сайхан наадаарай, аз жаргал хамгийн сайхан бүхнийг хүсье. Хамгийн гол ард түмний маань сайхан байхын төр засаг байгаа. Энэ шинээр гарч ирж байгаа төр засаг нь шудраг хүчтэй түмэн олонгийн минь 50 амгалан байлгаасай гэж бас хүсээд подкастаа өндөрлөё. Тэгээ хоёлаа цуврал подкастаараа уулзъя. Баяртай. Баяртай. Сайхан байна. Энэ уралцсан баярлалаа. За баярлалаа, баяртай.